Мэдээж тэгэл хоёр бизнесээ суралцсан л та. Тэмка ч нэг тийм эрчтэй хүчтэй тийм ер нь юм энергтэй. Тэнгүүт ер нь тийм бас тэрэнд нь бас автаал ерөнхийдөө би ч гэсэн их тийм удаан байсан бол тэр мэр нь засрагч юм уу тийм ер нь гарч арах тийм гарч арахтай аль хэзээний бэлэн болцсон байдаг ч юм уу. Эхэндээ бол нилийн юм болж иж бэлэн болдог байсан бол ер нь тийм. Гэт уусах юм бол байж шүү тийм. Мэдээч угаасаа энэ нөгөө нэг нэг одоо нөгөө түрүү арга билег гэдэгс шиг л байхгүй тийм. Одоо шилбэл би ч гэсэн одоо юу дээ ингээ хандаа зориулаад өөрийнхөө амьдралын хэвшил өөрчлөсөн зүйлүүд зөндөө байгаа шүү. Тэгээ ялгаагүй надад бас зориулчихсан маш олон зүйлээ золиоссон л байгаа шүү. Тэгэхээр яг ингээл харилцсан ингээд явж байгаа учраас нөгөө нэг би энд та тааруулж ингээд амьдрах ёстой юм уу ч гэдэг юм уу тийм үзэл бодол өөртөө бий болох биш. Харин надаас илүү миний ань бараг илүү өөрийгөө өөрчилчихнэ. Яг надтай адилхан бас ингээд байгаа бах та гэж нөгөө тал руугаа ингээд бодож ингээд би нэг харилцсан бодож ивэл энэ айгуугаа зөв бодол бах та. Тэгэхгүй би яагаад заавал энэ хүн тааруулж ингэж амьдрах хэвээр байна? Би яагаад заавал энэ хүн тааруулж ингэх, энийг хийх хэвээр байна гэдэг юм уу? Тэ энийг ингэ өөр энэ хүний хаар хийх хэвээр байна гэж бодох хэрэггүйгээр би бол хайрцангуй баг ингэж өөрийгөө өөрчилж байгаа хаа. Миний хайр бол надаас илүү их ингэж өөрчилж байгаа. Би бол тодорхой гэж боддог. Тэгэхээр шууд нөгөө хий чинь гарчдаг байхгүй юу? За хайр машин асаад аа хүлээгээс олж ийм зүгээр жишээлбэл тэ. Өө гадаа гараад сайн хүлээгээд гэх шиг. Машин зам дээр түгжрээд ингэж зогсож байхад темко бол тэгээ энэс одоо өмнө хэдэн жилийн өмнө бол нэлээд юм юутай байсан тийм стресстэй сүулдэ бүр ингээд шууд машина ингээд зам дээр ингээд цогсоочод өөрөө бууж яваад ингээд бараг цогцолчихжээ. Одоо тэрхээ болсон миний хажууд байснараа тэрнийг өөрчлөгцөн. Энэ одоо бороо ирэх гэж зогсоод байх юм да. Одоо бол тийм өмнө цогцолгоо яваач яа гэдэг. Тэгэл жоохон бачирх үгүй. Яг арай наа түгэж ахиж энэ зам дээр л тарж нахиж таарлах ч юм уу ч юм. Тэгэл явал явга л да урд урчин орвол орог гэж шахуул шахч л яг гэл тэгсээр хагаад бүр одоо юг болгосон. Харж байгаа ч ингээд тээ засаг наалтай. Урд урд нь ороо шахаад хин нэг нь шахах юм бол аа зүрх шахна гэх тээ. Одоо нэг юм ааг омог тийм байсан мөн. Одоо бүр ингээд гой ууссан байна тийм ээ. Гэвэл ингээд бүр хуанта шахаач болчих. Ор ор гэж аарах шиг. Тэгээд хоёлаа мөр ам байгаа. Гэх мэтчлийн ингээд эн чинь бас нэг нэгнээс хүмүүжил олоод байгаа байхгүй тийм нөгөө бид нар чинь нөгөө гэр бүлийн хүмүүжил эцэгхийн хүмүүжлээс дагаад тэгээл нөгөө ихнэр нөхрийн хүмүүжил гэхэл ингээд одоо эцэг их болсон хүний хүмүүжил тийм ингээд цаашаа яваалах байх л та амьдрал л тийм.